улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2019 оны 8 дугаар сарын 16-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн соёлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 6 дугаар сарын 18-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэлт бэлдгүүлэхээр боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-5 заасныг үндэслэн тус байнгын хорооноос хууль баталсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай хуулийн тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулан нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 23-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүнгийн мөхцөсөг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-22 заасны дагуу анхны хэлэлцүүлгийг эцэслэн батлах үе шаттад нэгтгэн явуулах гормын санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ соёлын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан боловсруулсан хууль баталсантай холбогдуулах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэхээр боловсрол соёлын шинжилгээ спортын байнгын хорооны санал дүгнэлтийг эцсийн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж ирэхийг та бүхнээсээ хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.